Хано та нартай өдрийн мэндийг хүргэе. Би та нартайгаа ерэн зөвлөгөөнийхөө болонгаар уулзаагүй айгүйх утцсан байна. Та нар яасан намайг энийг хийхээ болоод зүгээр улаан блогч болсон байна гэж бодсон уу? Блогоо бол хийхээрээ хийн. А гэхдээ ерөөхдөө би одооноос эхлээд Rise Together гэдэг нэрний доор та нартай зориулсан та нарыгаа урамшуулсан хамтдаа босъё те. Ер нь бүгдээрээ би бинийгаа урамшуулж дэмжие одоо гэсэн зорилгоор би Rise Together гэдэг нь болон нээж байна. Тэгээд энэ болонгаараа би энэ удаа та нартайгаа өөрийнхөө амьдралдаа баримталдаг бүр тийм том нууц одоо гэж хэлэх нь ч одоо хаашиг хүн болгонд нэх яриад байдаг го. Миний дотны хүмүүс мэднэ, гэр бүлийн гишүүд мэднэ. Гэхдээ би ял амьдралдаа яг энэ одоо ярих гээд байгаа зүйлээ дандаа хэвшиж баримтлагдаг амжилттай хүрэхэд манд тусалсан бас маш том тэлхүүр гэж хэлж байна. Тэгэхээр та нар бас юу ярих гээд байгаа юм болоо гэж гайхаж яаж магадгүй. Та нар зүгээр ингээд хэлэхэд бодлын хүч гэж та нар сонсч байсан бах тий. Бодлын хүч бол маш агуу. Хүн бод юу бодно тэрийгээ одоо хийдэг, тэрүүгээр амьдрдаг. Ер нь бол бодлын хүч агуу гэж ер нь бидрэг жоохон байхад ч гэсэн айгүйх ярьдаг байсан. Тэгвэл би та нарт яг адилхан бодлын хүчин тухай ярих гээд байна. Тэгээд Америкт бол law of attraction гэдэг ер нь бол тий англиар хүмүүс тэгж хэлдэг юм шиг байна. Энэ нь болохоор бас яг орчуулахаар таталцлын хууль. Тэгэхээр яг таталцлын хууль юу юм бэ гэхээр одоо тий дэлхий бөмбөрцөг gravity ажиллаж байгаа тий татах хүч. Тэгэхээр бид нар одоо энийг барьж байгаа л унглаа татагдаад газар унаж байгаатай адилхан. Бид нар амьдралдаа одоо бүх зүйлийг өөртөө соромжиг татчихдаг. Тэгэхээр одоо энэ бүх зүйл энерг тий молекул жижиг энергиуд байгаа штэ. Тэгэхээр бид нар одоо өөрийнхөө энерги татдаг. Ижлэхэн энерги татдаг. Аа бид нар эргэн тойрны хүмүүс бидэртэй хамт байгаа хүмүүс яг бидэртэй адилхан энергитэй хүмүүс эдэг тий. Өөр энергитэй хүмүүс бол хамт яж чадахгүй хоорондоо таарахгүй яванда холддог гэдэгтэй адилхан. Бид нар амьдралдаа болж байгаа бүх зүйлийг өөрийнхөө энергиэр татаж байдаг. Таталцлын хуулиар like attracts like гэж хүмүүс ярьдаг тий. Дуртай зүйл яг адилхан зүйл адилхан зүйлээ л татдаг. Тэгэхээр бид нар амьдралдаа дандаа эерэг сайхан зүйлийг бодоод тэрийгэ бүрийг болж байгаа юм шиг бүр итгэх ёстой гэж байгаа байхгүй юу? Зүгээр нэг тийм болох юмсан гэж бодох биш. Надад яг ийм юм болох гэж байна. Болно гэж одоо өөртөө дандаа хэлж тий. Би одоо яг одоо чинь ингэ хайх гэж байгаа хүн байвал тий. Ёо би нэг гоё 10 жил хайчих юмсан биш. Би 10 жил яг хайна. Бүр хайцсан байгаагаар өөрийгөө төсөөлөөд бүр өөрийгөө тэр гой хүссэн гой бикинигээ ч юм уу те өмсөө тэр 70 ирэг дээр алхаж явж байгаагаар өөрийгөө бүр хараад бүр нөө visualization одоо нөгөө те төсөөлөл хийгээд тэгэнгүүтээ яг тэгсэн юм шиг амьдр гэж байгаа байхгүй одоо яг жингээ хайцсан юм шиг амьдр жингээ хайсан уу яах вэ мэдээж ирэг пицца идээд зарим идээд унтахтаа бахан олон хоолор гизээд үргээд унтдаггүй мэдээж ирэг тийм сайхан эрүүл чирэг биттэй хүн чинь эрүүл хоолоо идэн тасгал хөдөлгөөн хийн өөртөө ихтэй байна би ер нь Америк оронд ирээл ер нь law of attraction гэх хүмүүс амь яриад байгаа нь юу law of attraction гэдэг юу яриад байгаа юм бэ гэсэн чинь таталцлын хувьд үе бодлын хүчийг яриад байсан юм билээ юм болгон энергиэр хийгдсэн байдаг тийм юм болгон жижигхэн молекул бид нар хүртэл бүгд энерги одоо энерги 900 ингээл яриад байдаг ер нь бол 900 доо гол нь биш бүх зүйл энергиэр л хийгдсэн хүмүүс яг одоо энэ юм бүхэн энергиэр хийгдсэн юм болгон энергитэй байд юм байна гэдгийг одоо хүмүүс анзаараад тэгж яриад байгаа болохоос ш энерги 900 даач бас гол нь биш юм шиг байгаа юм бидний бодол сайн сайхан байд бид нар амьдралдаа сайн сайхан зүйлийг татна бид нар муу муха зүйл бодоод л яваад байх юм бол тэр муу муха зүйл бидний амьдралд ирнэ тэгэхээр бас нэг одоо нэг аналоги юу гэж гарах байх хэрэг зарим хүмүүс магадгүй дургүй байж магадгүй а гэхдээ яг үнийг хэлэхэд бол энэ бол яг үнэн одоо зөвл бодит зөвл хүмүүсийн амьдрал дээрээс тэ толгуурлаад ингээд туршилт тгээ жишээнүүд зөндөө байдаг бид нар дандаа амьдралтаа тэ болсон зүйлийг дандаа бусдад одоо тэ ингээд буруу өгөхийг аяг хичээдэг хүмүүс юм байна л да хүн гэдэг амьтан бол ерөөсөө өөртөө буруу өгдөггүй өөрийнхөө эргэн тойрны зөвсөлт буруу өгөх гэдэг тэ би ийм муу муха амьдарч байгаа яагаад гэвэл тэр хүн намайг ингэсэн учраас гэдэг юм эсвэл би багаас нь надад тэ сурч боловср гэсэн хүмүүжил байгааг учраас би одоо юм боловсралгүй ийм ядуу тарчиг амьдарч байгаа ээж аваа маань буруу надад гоё зүйлийг зааж өгөөгүй ч гэдэг юм уу бид нар амьдралдаа ээж аваагаа буруутгах ч юм уу эсвэл амьдралдаа тохиолдож байгаа нөхцөл байдлаа буруутгаад ажиглалтай амжилттай одоо тэ амьдраа явж байгаа хүмүүсийг хараад энэ хүмүүс азтай болохоор ингэж байна гэж боддог тэ аз гэж боддог тэгтэл яг ингээд ухаад амжилттай хүмүүсийн тух хэд нь ухаад үзэхээр бас аз биш юм байд юм байна. Энэ хүмүүс чи ерөөсөө л өөрийнхөө бодлын хүчийг хөвчлөө ашигласан хүмүүс гэдэг. Одоо та нар ч гэсэн сайн судлаад үзээрэй. За ганцхан миний бичлэгийг үзэх биш law of attraction гэдэг онлайн дээр хайгаад үзээрэй, YouTube-ээр хайгаад үзээрэй. Зөндөө олон хүмүүсийн одоо амьдралынхаа туршлагыг хуваалцсан тийм түүхүүд байдаг. Тэр итгэл одоо Hollywood-ийн одууд, маш олон Hollywood-ийн одууд хүртэл law of attraction буюу бодлын хүч таталцлын хуулиар амьдралаа одоо яг баримталж амьдралдаа хэрэгжүүлж авч явдаг зүйл байгаа байхгүй юу? Тэгэхээр
бид нар амьдралтаа гонгинол те би ингээл угаасаа л ийм заяанд төрсөн юм байна миний яахаар ирээ ийм заяатай хүн инж гэдэг юм те инглээгээд бидний амьдрал сайн сайхан болохгүй улам л доошоо явж яадаг бид нар улам л мом хоо зүйлийг амьдралдаа дуудаж улам л готрон үзэлтэй болж яадаг а тэгэхээр амьдралынхаа хохирогч нь болж тоглохын оронд бүгдээрээ амьдралаа 100% гартаа аваад одоо бодож байгаа бодлоосоо эхлээл бид нар цэвэрлж эхлэх хэрэгтэй байна л да бид нар амьдралдаа хүсэж байгаа зүйлсийг дандаа бодох хэрэгтэй те бид нар юу хүсэж байгаа амжилттай амьдралдаа те эрүүл нэг сайхан амьдралыг хүсэж нэлэг бүтэн гэр бүлэрээ те үр хүүхэдтэй болохыг хүсэж юм хүнний амь хүсэл бол маш өөр те тухайнаас одоо хамаарад одоо амжилт гэдэг удаад байгаа зүйл ч гэсэн те амжилт гэхээр заавал бизнестэй болоод те тасархаа их мөнгө олоод явахыг бол хэлж байгаа юм биш те магадгүй сувдагийн амжилт нь болохоор гэр бүлэрээ элэг бүтэн амьдрах те ад жаргалтай одоо эрүүл сарвал байх ч гэдэг юм уу те а одоо хонгороогийн одоо тэ бидний хонгороо гэдэг нэр жишээ авдаг хонгороо гэдэг нэрэн дээр хонгороогийн одоо амжилт нь бол одоо өөрийнх нь карьерийг дээшлүүлж тэ тэр карьераараа өөрийн гэсэн бие даасаа орлоготой болох ч гэдэг юм уу хүмүүсийн амжилт бол хязгааргүй тэгэхээр амьдралдаа ямар нэгэн зүйлийг хүсээд одоо тэ тэрэндээ ингээд тэмүүлж байгаа бол тэрийгээ авнаа гэдэгтээ бүр 100% бүр галзуртал итгэх хэрэгтэй гинэ бүр яг надад ирж байна. Одоо би тэрийг одоо аяг авна тий. Юу юм мэдгүй. Магадгүй гой машин байж болно, гой байшин байж болно. Сквал хайртай одоо тий. Одоо хайрыг хүсэж яж болно. Сквал одоо тий ямар нэгэн байдлаар бизнес ажилдаа амжилттай гарахыг хүсэж яж болно тий. Юуч байсан таны одоо тий амжилттай хүсэж байгаа юуч бай. Та тэрийг яг одоо бүр яг авах гэж байна гэдэгт хамгийн нэгдүгээр тэтгэх хэрэгтэй гэж байгаа байхгүй. Бүр аюу тийм бүр яг ирж байна. Надад одоо хизээ ирэх намаагүй. Ямар ч гэсэн замдаа явж байна. А тэгээ зүгээр итгээд суугаад авах биш л те мэдээж хэрэг мөрөд хамтлаа юм хийх хэвээр тэр нь ойлгомжтой а гэхдээ ерөнхийдөө бидний үйлдэл хийлэгдэх зүйлийн хамгийн нэгдүгээр зүйл бол бидний бодол те бодох итгэл одоо бидний оюун бодол юуг дандаа бодож толгоондоо бид нар юуг их одоо те ажилуулж гэн тэрийг бид амьдралдаа үйлдэл болгож хийдэг те одоо чинь би өөрийнхөө амьдралаар жишээ авъя л да би та нарт зүгээр нэг бяцхан одоо те юм шиг мөртлөө бас одоо амьдралдаа тохиолдсон миний амьдрал одоо ат маш том зүйлийг авчирж байгаа нэг жишээ гэх юм бол би аюу асан байхгүй яа. Дөнгөж YouTube-ээ хийж эхэлж байхдаа би бодлын хүчийг бүр ингэж амьдралдаа бүр амьдралдаа ашиглаж байгаагүйгээр аюу их ашигласан. Яасан бэ? Яг яаж одоо та нартай нэг амар ичгүүгээр яриа л да. Яг яасан бэ гэхээр би одоо мэдээж хэрэг би YouTube хийж байгаа юм чинь амжилттай л YouTube чиг баймаар байна. Тэ зүгээр нэг аа би ингэ нэг YouTube хийгээл явжээ гэж бодоагүй. Би одоо ямар intention тэ миний бүр одоо юу маань аюу тодорхой байсан. Зорилго чиглэл маань би яг YouTube-ээс би юу буцааж авах гэдэг юм. Мэдээж хэрэг энэ бол миний хамгийн эхлээд хийхдээ би хобби маягаар хийсэн. Аа тэгтээ явандаа би 2-р 3-р одоо влогууд дээрээ бодож хийсэн байхгүй юу. Зүгээр нэг хобби миний дуртай зүйлэл яхих аргагүй мөн. Аа би YouTube-аар дамжуулаад би амьдралдаа хий гэж бодож исэн маш олон зүйлийг хийж болох юм биш тийм гоё нээлттэй юм байна. Аа тийм учраас би бодлын хүчийг ашиглаж чи. Хүмүүс би амьдралдаа зөндөө л олон зүйлийг бодлын хүч ашиглаж исэн. Тэгэхээр би YouTube-ийн одоо ажлаа одоо влого хийж гиснээс хойш бүр одоо бодлын хүч гэдэг зүйлийг би бүр ихээр ашиглаж байсан. Тэгээ яасан бэ гэд хэлэх юм бол хамгийн эхлээд би юу гэж бодсон бэ гэхээр болж л таараа. Би өөрөө энэ зүйлдээ тийм их хайртай бас би энэ влогороо дамжуулаад бусдад би нэг хүний чулхаан амьдралыг би өөрийнхөө хэлж байгаа ярьж байгаа зүйлээр өөрчлөе гэж бодож байгаа юм чинь би ингэтлээ их өөрийнхөө одоо тэг цаг зав хөдөлмөр хүч одоо мөрөөдлөө шингээж байгаа юм чинь би амжилтанд хүрч л таараа гэж би эхлээд өөртөө хэлсэн. Тэгээ би амжилт бол миний замны одоо ирж байгаа юм байна. Замдаа гарцсан явж байгаа юм байна тий. А гэхдээ замдаа гараад над руу ирж байгаа зүйлийг би хүлээж суух хэсгүү би үйлдэл хийх хэвээр. А үйлдэлээ хийсэн айгүй их одоо бичиг тэмдэглэж юу хэсэж байгаагаа би нөгөө вижн тий одоо нөгөө төсөөлөлтөд орой амдахтаа би айгүй их төсөөлсөн. Яг би энэ ютубераа дамжуулаад би юу хийх хэсэж байгаа. Цааш надад мөрөөдсөн маш олон зүйл байгаа. Тэрнийгээ би дараа нь танартай ярья. Яг одоогийн талаар би яг зөв жишээ татхад дөнгөж би YouTube-эгээд subscriber маань яг 70 болоо гаццсан байхгүй юу? Яг 70 дээр бараг 2 тал авсан баха. Тэгээ манай уялдт хоёр яриад манай уял намайг яагаад ингэ 70 дээр л байгаад байна? Гаццаад байгаад байх ингээл тэгсэн чинь би болохоор зүгээр болж л таараа. Айгу өдрөг болно шүү дээ. Угаса 70 надад байна. Яваанда болж л таараа. Ер нь хэрэг хуцаа арах юм би мдэггүй. Миний мэдчихсэн зүйл юу вэ гэхээр замдаа гарцсан. Миний одоо влогийг үзэх хүмүүс байж л байгаа. Тэр хүмүүс чинь амьд гинт гарч ирэхгүй мэдээж амьдраад амьсгалаад амьдарч байгаа. Яванда миний влогийг олно. Яванда миний влогоос хэрэгтэй зүйлээ авна. Хэрэгтэй намайг сонгохгүй. Аа тэгээ би нөгөө 1000 хүнд бэлгийн уралдаан зарлахтаа би Instagram дээр яасан бэ гэхээр миний энэ сарын зарлага
1000 subscriber-тай болох. А бэлгийн уралдаан зарлаа гэсэн мэд учлаарэ. Зүгээр 1000 subscriber-тай болноо гэсэн би зорилгоо би бусадтай хуваалцсан байхгүй юу. Тэрийгээ би бүр ингэ нэг юм дээр самбар дээр ингэ бичсэн. А энэ сард 1000 subscriber-тай болно. А тэгээд тгээ яасан бэ гэхээр би тэр сарда 1000 subscriber биш 50000 subscriber-тай болсон байхгүй юу. Тэгэхээр одоо та нарт би зүгээр одоо тэгэхэд би тэр 50000 та subscriber та болохын тулд би зүгээр ингээд 1000 subscriber та болно гэж суугаагүй. Мэдээж би тэрний төлөө зөндөө олон зүйлс хийсэн. Одоо найруу ханж влогоо зассан, влогны санаа тэг та нартаа яг юу ярмаар байгаа толгоёо гашлахтал олон зүйлийг батсан. Тэгсний эцэст хөдөлмөрсөн эцэст миний одоо тэ 1000 subscriber гэж бодож исэн хүмүүс маань 5 дахин их болоо 50000 subscriber болсон. Тэг энэ бол яг миний одоо хамгийн тэг цааштай миний subscriber нэмэгцээр байгаа. Яг оо би хамгийн ихээр үнэхээр амар догдолж исэн учраас би бодлын хүчийг бүр маш их ашиглаж исэн. Яаж одоо ашигласан гэдэг бичлгүүдэд магадгүй би дараа та нарт таалагдвал дараа дараагийн хамтлагаар оруулж болно. Тэг энэ бол миний түүх байлаа. А тэгвэл би та нарт бас алдартай odd Jim Carrey-ийн түүхийг одоо хуваалцъя гэж бодож байна. Jim Carrey-гээд одоо тэг та нар мэдэн штэ ногоон толгойт маск галж үжигч юм. Энд жижигч маань болохоор бүр стандар бодлын хүчтэй таталцлын хуулийг амьдралдаа бүр дандаа хэрэгжүүлдэг бүр тэрнийхэн дагуу амжилттай хүрсэн одоо хүн байгаа хгүй. Тэгээд маш олон одууд байдаг. Гэхдээ би Jim Carrey-ийн түүхэнд маш дуртай. Тэгээд тэр юу яэхээр манай хүн ингээд ажилласаа оройо тараа явж байхдаа Hollywood-ийн нэгээр ингээд Hollywood-ыг хараад ингээд явж байхдаа яг жижигч юм одоо болцсон л байсан юм шиг. Гэхдээ нэг алтарт нэрд гараагүй. Тэгээд явж байхдаа бодсон юм аа. Бүх зүйл те амжилт одоо те алдар нэр мөнгө бүгд надад байна байгаа одоо тэд нар бүгд замдаа л гараад над руу ирээ явж байгаа. Би бол энийг бол яхаа аргагүй миний энэ бол гэхдээ яг одоо надад байгаа юм шиг айгүй боддог гэсэн юм яа төсөөлөл тэгэл замдаа гараа явж байгаа ч гэсэн над дээр угаасаа эрхэн тодорхой гэ те. Тэгээд Jim Carrey маань өөрөө бүр ингээд бодлын хүчийг мөрөөдлөө бүр бодит болохын тулд яасан бэ гэхээр өөртөө 10 одоо сая долларын чек бичсэн гэж байгаа. Тэрийгээ болохоор яг тэр цагаас 3 жилийн одоо нөгөө дараах он сараа тавиад 1995 оны талхлын баярын одоо өмнөхөн авахар тийм 10 тэрбум долларын чек өөртөө Hollywood-ийн мөнгө төлдөг газраас одоо хинээс гэдэг тэрийг нь бичээд өөрөөх нь нэрийг бичээд бүр тийм чек бичмүүтэй тэрийг 3 жил төрөвчөнд авч ирсэн гэж байгаа байхгүй. Тэгээ яг 3 жилийн дараа би талхлын баяраар би ийм хөтө олно гэж өөртөө хэлээд тэг мэдээж хэрэг манайхын зүгээр л юугаа бариад яваад байгаагүй байх л та мэдээж тэрнтэй өрхийн тулд хөдөлмөрсөн байж тараа гэхдээ дандаа өөдрөгөр өөрт нь болох гэж ин бүтэх гэж нэг дандаа боддог. Тэгсэн чи яг гахалтай нь яасан бэ гэхээр манайхын яг 1995 оны талхлын баярын өмнөхөн одоо Dumb and Dumber тэнэг арай тэнэг гэдэг нэг кино тэр киногаараа 10 сая тэрбумын цалин авах нэ гэдгийг мэдсэн гинэ. Тэгээд 10 сая тэрбумын цалингаа авч ийсэн. Тэгээд Steve Harvey гэдэг одоо телевизийн нэвтрүүлэгч, тэ Will Smith, Oprah Winfrey гэдэг одоо зөндөө л олон гахалтай хүмүүс бодлын хүчийг гэрн амьдралдаа ашиглаж бодлын хүчээр амжилтанд хүрэхийг бүр маш бүр 100% ангиж гэрчилдэг юм байлээ. Тэгээд би ч гэсэн өөрөө амьдралдаа бодлын хүчээ ашиглаж одоо амьдрэх хүний хувь та нартаа ч гэсэн хэлмээрэн. Амьдрал ерөөсөө таны эсрэг биш. Амьдрал ерөөсөө танд үйлчлэхэд бэлэн байдаг. Харваа ертөнд бурхан тэ та юунд итгэдэг байна вэ? Эдгээр зүйлс таны эсрэг биш. Уулын таны хүсэж мөрөөдөө зүйл гэж ингээд захиалаа. Та өөрөө захиалаад л ах юм бол танд өгөх гээд байдаг. Аа та өөрөө захиалахгүй одоо тий болохгүй байх, бүтэхгүй байх гэж бодоод ах юм бол та өөрөө тэрийг авч чадахгүй. Гэхдээ энэ нь болохоор бас нэг бодлын одоо нэг амар гайхамшигтай ич хэдийн зүйл биш байхгүй юу? Зүгээр л юутай холбоотой юм бэ гэхээр хүн гэдэг зүйл өөрөө маш агуу. Бид нар юу хий гэж бодно тэрийг хийж чадна. Та юм хийнэ, би энийг хийж чадна гэж өөртөө хэлэх юм бол та чадна. Чадахгүй гэх юм бол та чадахгүй. Тэгэхээр та өөрөө өөрийнх нь хамгийн том дайсан нь байдаг байхгүй юу? Бурхан бид нарт одоо тий бүх зүйлийг их боломжуудыг өгсөн. Тэр өөрийн бодлоороо өөрийнхөө амьдралыг өөрөө бүтээж чадна. Би өөрөө хүсэх юм бол тэрийгээ би яг одоо авсан юм шиг амьдарч чадах юм бол та амьдралдаа юунд ч хүрч чадна одоо гэдгийг л би танд хэлэх гээд байна л да. Тэгээд одоо зарим хүмүүс одоо тий магадгүй амжилттай хүмүүсийг хараад аргагүй шүү дээ. Ээж аав баян байсан юм уу? Эсвэл энэ хүн гайгүй сайн үнэтэй суудсан юм чинь ч гэдэм үү тий. Шалтак гаргахж одоо оролдож магадгүй. Аа тэгтээ бас ерөнхийдөө та нар айгүй сайн тий амжилттай хүмүүс амьдралуудыг судлах юм бол одоо жишээ нь опера тий. Опера бол хар багасаа имэн одоо өөрө бодсон гэж байгаа хгүй имэн ингээд юм аваагаа захсаж явахдаа операд хэлдэг байсан. За миний охин сайн сураар яа гэдэг энэ бол чиний хийх ажил шүү. Яа гэдэг баян хүмүүсийн зарц байсан тэд нар хар хүмүүстэй гэж хүний гэрийг цэвэрлдэг. Тэгээ опера юу гэж бодсон бэ гэхээр үгүй миний хийх ажил биш тий. Би энээс илүү юм хийхээр төрсэн гэж багаасаа өөрө бодож байсан. Тэгээ тэр бодлынхаа хүчийн дагуу ийм амжилттай хамгийн одоо тий баян
одоо тий өнгөт арьстан эмгтэй тий бусад мянган мянган сая сая хүмүүсийг одоо урамшуулж урам өгж амьдралыг өөрчилж байгаа тийм гахалтай хүн байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн магадгүй эмээгийнхээ үгэнд итгээд аа за за би ийм л тавлантай юм байна угаасаа манай гэрийнхэн ядуу би угаасаа хар юм чинь одоо би ингээл цэвэрлэл амьдрах юм байна гэл бодчих юм бол тэгээд л амьдрна. Энэ бичлэгээрээ та нарыг яг нэг эмээг л аваад гараас яг хүсэж байна. Юу юм бэ гэхээр одоо байгаа нөхцөл байдал чинь таныг ирээдүйд яаж амьдрахыг чинь тодорхойлох ёсгүй. Бусад хүмүүс чадаад байхад яхаараа бид нар чаддгүй юм бэ те? Бусад хүмүүс амжилтанд хүрэх чадаад байхад бид нар яхаараа хүрэх чаддаг юм бэ? Аа тэгэхэд амжилт гэдэг нь ерөөсөө аз биш. Тэр хүний маш их хөдөлмөр, маш их одоо өөртөөгөө ярьсан, өөрийгөө урамшуулсан те цаг хугацаа маш олон зүйлийг даван туулж иж тэр хүн тэр одоо амжилтын оргилд хүрсэн байдаг. Тэгэхээр бид нар хүмүүсийн амжилтыг яг тэр өдрөх амжилтыг харчаал ямар азтай юм бэ? Ийм хурдан амжилтанд хүрсэн юм шиг. Тэгэхээр тэр хүн маш олон жилийн хөдөлмөр, маш олон одоо те жил сар одоо зарим хүмүүс магадгүй маш хурдан амжилтанд хүрч болдог. Аа зарим хүмүүс маш удаж штэ амжилтанд хүрдэг. Хугацаа бол бид нар үнэхээр таашгүй. Цаанаасаа одоо тий бид нарт өгөгдсөн юмд хугацаа байдаг, цаг хугацаа байдаг. Аа тий дээрэс нь ерөөсөө шантарч болохгүй тий. Шантрахгүй тууштайгаар өөрийнхөө мөрөөдлийн төлөө өөдрөгөө тий өөрөө одоо би энийг авч байна, чадна, надад ирж байна гэсэн бодолтойгоор бодлогын хүчийг ашиглах юм бол та нар амьдралдаа сайн сайхан амьдралыг бүтээж чадна. Юу хүсэж байгаагаа мэдж байгаа. Хаашаа явж байгаагаа мэдж байгаа цагт харуу ертөнд тэр бэлгий чи өгдөг, замыг чин бэлддэг. Одоо юу вэ? Эзэн хичээвэл заяа хүчээн гэж ярьдэн шүү дээ, тэ? Та өөрөө л юу хийсэт байгаа, амьдралдаа яаж амьдрмаар байгаа, тэрийгээ өөрөө эхлээд олох хэрэгтэй, тэ? Зүгээр хүний мөрөөдлөө биш. А энэ хүн одоо жишээ нь юу гэдэг вэ? Канон тоглоод юм гоод болчихлоо, ингүүл го юм байна. Хүний мөрөөдлийг дуурайх биш. Яг та өөрөө амьдралдаа юу хийсэж байгаа, магадгүй тэр чинь гэртээ сайхан хүүхдүүдтэй хараад мундаг ээж байх ч юм уу. Эсвэл магадгүй бусад би нөлөө үзүүлсэн одоо тийм мундаг яриа одоо өгдөг хүн баймаар энэ ч гэдэг юм уу. Эсвэл би одоо тийм алдартай жүжигч юм болмаар байна. Юу ч та амьдралдаа хүсэж болно. Эсвэл би 1 тэрбум доллартай болмаар байна, тийм. Аа тэр хүсэж байгаа юм чи яг таны хүсэж байгаа зүйл байх хэвээр. Аа тэгээ хүсэж байгаа зүйлээ тодорхойлоод тэрэндээ хүрэхийн тулд юу юу хийх хэвээр өөрийнх нь зорилгуудыг тодорхойлоод тэгээ тэрэндээ тэрийг авч чаднаа гэдэгт итгэлтэй байх юм бол хорон ертөнд таны талд. Хорон ертөнд ч миний бидний эсрэг байдаггүй. Хүсэж мөрөөдөж чадчихлаа гэм бол тэр хүсэл мөрөөдлөө та өөрөө гартаа авч чадна. Та тийм агуу хүчтэй. Дэлхийн татах хүч одоо бид нар бодоагүйсэн ч бодож исэн ч дэлхийн татах хүч ажиллаж байгаа гэдэгт адилхан одоо таталцлын хувьд ажиллаж байдаг. Таны юу бодож байгаа? Та тэрийг заавал ингээд санаатай бодож болно, санамсаргүйж бодож болно шүү дээ, тийм. Тэгэхээр таны бодож байгаа зүйлсийг одоо энергиэрээ таны амьдрал татчихдаг гэсэн үг байхгүй. Тийм учраас одоо жишээ нь магадгүй та гуайлык сайхан болохыг хүсдэг байлаа гэхэд бүдүүн байгаад анхаарлаа хандуулаад би бүдүүн байна, би тарган байна, би турмаар байна, би турахгүй байна, хизээ ингэх юм бол гэд яриад бодоод ах юм бол та тэрэндээ энерги зарцуулаад тэрийг өөртөө татаад байгаа байхгүй. Тэгэхээр хүсэхгүй байгаа зүйлдээ анхаарлаа төвлөрүүлэхийн оронд хүсэж байгаа зүйлдээ анхаарлаа төвлөрүүлээд бодолтой жоохон анхааралтай одоо бодож байхдаа ямиг бодохдоо хэрэг сөрөг бодол орж ирэх юм бол тэг өөрийн тухай сөрөг бодол би ч гэсэн нэр арчааг байм тийм да би ер нь яагаад энэ царамтай юм ч гэдэг юм өөрийгөө доошин хийсэн бодлоод орж ирэх тэрийг шүү түлхээд өөртөө тэг эргээр тэ би магадгүй тэр охин шиг тэг модель шиг хөрхөн биш ч гэсэн надад зөв зүгээр одоо ямарч өө одоо тэг ямар нэгэн байдлаар би гажиггүй төрсэн байна тэ надад би энэ гоо сайхан улам гоё ялгаад улам дотроос гэрэлтээд ч гэдэг юм уу би гоё авч явж чадна би гоё байна би сайхан байна би сайхан сэтгэлтэй байна тэ дандаа өөрийнхөө байгаа сайн сайхан зүйл анхаарлаа төвлөрүүлж амьдраарай та яагаад гэвэл like attracts like та адилхан зүйлийг амьдралдаа татна бодож байгаа зүйлээ л амьдралдаа татна тэмчээс бүгдээр эрэг сайхан зүйлийг бодоод бодож байгаа зүйлсээ амьдралдаа хэрэгжүүлээд бүгдээрээ сайн сайхан амьдрахын төлөө урагшаа гэж хэлмээрэн тэгээд ямар ч хэлсэн би энэ бичлэгийн маань зарилгаан та нартаа бид нар бол хизээж амьдралынхаа хохирогч нар нь биш ээ. Бид нар амьдралаа гартаа 100% гартаа авах чадал бид нарт байгаа. Бодлогын хүчийг ашиглаарай. Одоо гэдгийг хэлхийг хүссэн. Тэгээд та нар маань бодлогын хүчийн тухай, law of attraction буюу таталцлын хуулийн тухай, одоо яаж амьдралдаа хэрэгжүүлэхин тухай ч юм уу те. Сонирхчихвэл доор комментэнд үлдээгээрэй. Тэгээд иймэрхүү бичлэг хэлмээр байвал бас лайк дараарай. Бусдтайгаа хуваалцаж шеэр хийгээрэй. Subscribe хийж амжаагүй байгаа бол subscribe хийх юм шиг ба би ер нь 7 хоног болгон яг иймэрхүү төрлийн танарт хэрэгтэй inspirational маягийн бичлэгүүдийг хий гэж бодож байгаа. Тэгээд rise together гэдэг сэдвийн дараа. Тэгээд ямар ч хэсэн танартай бүгдэнд нь хайртай шүү. Хамтдаа vlog дээр минь хамт байдаг танартай баярлалаа. Би vlog нэг хит хоногийн дараа оруулнах. Тэгээд vlog асууж байгаа хүмүүс уучлаарай vlog орсон гэж бодсон бах. Тэгээд vlog нь биш танартай надаа rise together болонгаа
хуваалцлаа. Тэгээд дараагийнхаа блогоор уулзлаа. Уулзлаа. Тэр баяртай.